Бид дөрөв биш үү тий. Аавдаа хэлэхгүйгээр нэг хөөрхөн гэнэтийн бэлэг барих чаа. Тэгээд ямар бэлэг барихыг энэ студийн бичлэг дээрээс үргэлжлүүлж үзэцгээе. За, хэний санаа байсан билээ? Аа, тэгээ хоёр өдөр дуулах гэдэг бас аймар баяртай. Тэгээд миний аймар дуртай байхгүй юу? Тэгээд аав аймар баярлалаа. Тэгээд аймар баярлалаа. Ард шүү. За, амжилт. Зөвхөн. Ва. Ваа, гэгээн ямар гоё болж байгаа. Ваа. Яг өөр. Ээж Мандаа ямар гоё сюрприз юм. Халуун сэтгэл тань руугаа.